Эрхмийн уурхай хэрхэлт бол дэлхийн хөгжилт орнууд ихэнх нь машин нэг болохоор дэлхийн боловсролын зөвлөлийн гишүүн төрийн бүс байгуул юм аа. Өнөө албан ёсны шүүний үүргийг гүйцэтгэж хэлснээс хойш бид хоёр жил зүйлийг уламжилж тэрхүү хөтөлбөрийн хэрэгжилтийг хангахад Монголын асуудлыг дэлхийн асуудлыг тус хуульд тусган их сургаар таарал ямар ч мэдээлэл оруулж болно. Энэхүү байгальтай үйлчилгээ хамт цогцолж оролцож байгаа бүх албаны хүмүүстээ бас хэлэлцүүлэг уулзалтаас гарсан үр дүнгээ шалтгаалж Монголын зохион байгуулж уулзалтаас гарсан санаачдын зохион тэмдэглэлд зөвтэй юм аа. Ингээд нөт олон улсын шилдэг мэрэгчлийн багийг урьдгаар ажиллуулсан багш нарын мэрэгчлэл дэвшүүлэх сургалтанд хамрагдсан. Олон улсын жишэл нийцсэн боловсролын стандарт тулгуурлан Монголын багш нарыг хөгжүүлж нийгмийн баталгаа гаргаж чиглэсэн шин хуулийн төслийг санаачдын ажил байгаад энэ форумд оролцсон та бүхэнтэй хамтран учирч хүндээ баяр хүргэж ад хүсэн юм байна. Миний дэх бүх хуулийн төсөлтөд танилцлаа. Хуулийн төслийг хэмжиж байгаагаа юуны юм бэлээ. Тэгээд гурван сандыг та бүхэнд бас танилцуулъя. Нэгдүгээр хуулийн 5.2 төсгсөн багшийн хөгжлийг дэмжих төлөвлөгөө гэсэн хөгжлийн бодлого төлөвийн хууль нийцүүлэн багшийн хөгжлийг дэмжих хэрэг төлбөр гэж нэрлэх сандтай байна. Энэ санд дэмжигдвэл мөн уг хуулийн 7-р аймагнаас сум бүлгийн засагтар дэд төлбөрийг боловсруулах багцлуулах хэрэгжүүлэлтээр захан зохион байгуулалт үр нөлөө хариуцлага талаасаа оновчтой болох гэж бодож байна. Хоёрдугаар хуулийн багшийн нийгмийн баталгаанд цалингийн бас урамшуулах нэмэг төмөрлөлт хэлбэрийн олон арга хэмжээ босгосон байна. Гэхдээ багшийн нийгмийн баталгааны хувьд олон гол зүйл байна. Юу вэ гэдэг дахин сайн ярилцах шаардлага байна. Бидний бодлоор багшийн нийгмийн үндсэн бөгөөд гол баталгаа нь цалин түүний хинжээний тухай асуудал юм аа. Өнөөгийн шатанд багшийн цалин болсон амжилгааны боломжтой хөвшин хангаж чадахгүй байна. Бодит байдал ийм байгаа болохоор багш нар байна орчны өөр их үсрэлт үлдэж босныг бид бүгдээрээ мэдүүлээ. Ийм учраас багшийн цалингийн доод хэмжээ төлбөрийн хэсгийн доод хэмжээс 3 дахин их байх гэх мэтээр том хураагаар хэрэгжих зааж өгч болох юм аа. Үүнийг бас таагүй байна мэдүүлээрээ. 3-р боловсролын тогтцооны зарим онцлог байдал багшийн хаан хөгжилт сөргөөр нөлөөлж болжээ. Хувийн өндөр төлбөртэй сургуулиуд гадаадын хүрээнд оролт менежментийн сургуулиуд руу багш нар тэмүүлж болов. Нэр хүнд цалин төлөхийг өөрөөр хатаж байна. Үүнд төрийн зохицуулт зайлшгүй хэрэгтэй гэж бодож байгаа. Үүнийг энэ хуулиар зохицуулах боломжгүй ойлгож байна. Гэвч манай боловсролын удирдлагын ажилтнууд багш нарын анхаарал байх асуудлыг нэг яг мөн хэмээн бодож байгаа юм өнөөдөр бидээ. Боловсролын зохицуулын мөрөөр хүчин нэмэгдүүлэлт амсгалын хаас байгааг нэгэнтэн багшийн нийгмийн багшлаа хүчтэй хөдөлгөөн хэрэгцүүлэх үүрэгтэй хэмжээг зохион байгуулж байгаа юм аа. Багш хүчин форумаас гарах удаамаатын мөрөөр хүчин нийгмийн өдөр бүрээс хэмжүүлж ажиллах боломжтой гэдэг мэдэгдэж байна. Ирээдүйн хойч үедээ хариуцлагатай амьдрал арга болгон сурсан, устдыг хөнгөж чаддаг, байгаль орчныг хайрлан хамгаалдаг, бүх соёлоо өргөсөн нэгсэн, шин зүйн дэлхийн монгол хүний төлөвшүүлэг чиглэсэн, сургууль хөгжүүлэлтийн хүрээндээ олсон амжилтаа багтхан баяжуул, ажил үйлсгэсэн үр дүнгийн байдлын өрөөний таавар дүрмийн үсэж байна. Эрдэн номын аюулчлан буюу аюулчлалыг таавар дүрмийн сансан үсэл сэтгэлчлэн бүрч байгаа хугаан жина ингээд хамгийн ихний хэлтгийг хэлцүүлэх. Эндээс илүү багшлах боломжтой гэж үү? Өнөөгийн байдлаас зүгээр хавдар ирэх юм.